제안이 커요, 니콜. 또는 그리 선수겠지. 돈 배노 배글스타 니그니그니 자 인 만나 스툴치티 보슬로 텐칠 무리 사이 선수옷 하라드 인에 드루 인에 치시도 드술도 오르치룩식 실 우뚜꾸 인마 요 텐치 요니 드루 요 예르치 ямар асуудал дээр яаж хандж байгаа ойлгож байгаа мүү эсвэл зориудаар ингээд балаараад байх юм уу эсвэл зориудаар үнэхээр нөгөө нэг өөрсдийнх нь сүлжээ нурж унаа амьдрах аргагүй болох гээд байх юм уу за бүгдээрээ сайн байцгаана уу өдөр яг ажилтай байх уу юм лайв хийж байна тэгээд бүгдэнд нь өдрийн минь төргий, шинэ 7 өдрийн минь төргий. За сайн уу, сайхан амарч байна уу? Сайхан. За манай сэтгүүлчд сэтгүүлчс гэжтэй би ерөөхдөө шүмжлэлтэй хилээд байдаг. Манай сэтгүүлч мэрэгжлэлтэй сурвалжлагчийн ажил хийдэг. Манай хэдэн лайвчд өнөөдөр бүлэглээд сүрхээ сүрүү үсгээд ордонд сэргүүлэл үсгэж харагдаж байна. Ер нь яг бид нээлээд нэгдээд би биенийхээ төлөө эсвэл энэ салбарын төлөө энэ салбарын төлөө гэдэг чинь нийгмийн төлөө л гэсэн үг шүү дээ. Нийгмийн төлөө аливаа арга хэмжээ авах санаачлаг гаргаж шаардлага үргүүлж тэмцэж болно. Энэ бол тэмцэх ёстой. Гэтэ энэ өөрөө үнцэнтэй байх ёстой. Яг өнөөдрөх шиг ийм утгагүй зүйл дээр ямар ч утгагүй юу ярьж байгаагаа мэдгүй ийм шаардлага тавьж дараа дараагийнхаа тэмцэлд ямар ч үн цэнгүү болгож үн цэнийг нь унгаах ийм үйл ажиллагаа ер нь олон дахин хийх ямар шаардлага байхгүй. Тэгээ та нар цааш нь шеэрлээ тэр манай сэтгүүлч мэрэгчлэлтэй сурвалжлагчийн ажил хийдэг манай лайвчтад цааш нь дамжуулаад өгөр. Үнэхээр би сэтгүүлч гэж хэлж чадахгүй байхгүй цаанаасаа. Сэтгүүлч гэдэг чинь одоо биднээс арай нэг арай өөр хүмүүс хэлдэг байхгүй. Бас ямиг ултаас өөртөө судалдаг, мэдлэгтэй, боловсролтой сэтгэн боддог тийм үү тунгаан боддог ядаж энэ тархитлогоо ажилтдаг хүмүүсийг тэгээ бичиж чаддаг нийтэл чаддаг боловсролтой хүмүүсийг хэлдэг байхгүй юу да тэгээ бид нарыг бол сэтгүүлч хийхгүй шүү дээ лайвчд сурвалжлагчд юугаач мэдхгүй тэгээ өнөөдөр юу болж байгаа нөхөр эрүүгийн хувьд нэг өөрчлөлт нэмэлт өөрчлөлт оруулъя гээд хөлцөн сайд засгийн газартаа Засгийн газраасаа одоо их хурл дөрвөн барьж байгаа гэсэн үг л дээ. Эрүүгийн хувьд өөрчлөлт оруулъя. Ямар өөрчлөлт оруулъя гэж байгаа вэ гэхээр мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулдаг хуучин байсан хуулийн заалтын одоо хариуцлагыг энэ нэмэгдүүлж байгаа. Ийм өөрчлөлт хийгээд ороод ирэнгүүт манас түлчд уурлаад байгаа. Тэгээ би энэ дээр гайхаад байгаа хөө. Би өөрөө өмнө ер нь энэ хэрэг эцэлэгтний шийдвэрлэгтэйгөө байхад хэргийн материал задлагддаг, хэргийн мөрдөн шалах үйл ажиллагаа нь тэр чигтээ задлагддаг, зарлагддаг, мэдээлэгддэг. Энэс чинь болоод хүний эрх ийм зөрчил асар их гарч байна. Энэс чинь болоо нийгэм энэ хууль шүүх засаглал энэ бүх зүйл чинь ингээд утгаа алдаж байна. Бид нэр ерөөсөө октоосоо алдаж болохгүй, халдаж болохгүй бүх энэ дархан байх ёстой энэ багнуудаа өшгөлж нурааж унгааж байна. Энийг болиулаач гэдэг шаардлага тавьжсэн. Байнг тавьжсэн. Нямбатар сайдыг барыг хуулийн сайд босон цагаас нь хойш би энийг тавьжсэн. Наад нэг хэргийн материал чи ерөөсөө байнгын задраад дотроосоо ингэ задлаа зориудаар ингэж ах юм аа. Тэгээ шүүхэр эцлэгдэг байхад хүмүүсээ сошиал ингэ дүүжлээ дуусдаг боллоо. Энийг одоо болиулаач ээ хуультайч те хуулаа хэрэгжүүлээч ээ гэдээ ингэ байнга шаарддаг. Сая хууль зүйн сайд энэ хоёрыг болоход ганцхан зүйл хүсье гэж байгаа би энийг нэг бичлэг хийж оруулсан. Тэгээ энийг одоо харсан хүмүүс нь харсан баг. Энийг л зөксөөд Тэнгүүд нөө хууль зүйн сайд нь яг энийг одоо ялын одоо зэрэг хэмжээ нь хүнд хөнгөнөөс шалтгаалаад байна. Хөнгөн байгаад байгаа учраас одоо хүндрүүлээ гэж үзэж байгаа юм уу? Зүгээр ингээд нэг ял хүндрүүлэх юм заалт хийгээд ороод ирчих. Гэтэл өнөөдөр нөгөө хөнгөн байхдаа ч хүртэл ямар ч хариуцлага тооч арга хэмжээ авж байгаагүй шүү дээ. Энд чинь бүтэн юм мэдээллийн сүлжээ үсцэн
Тэгээ дуртай нэг нэгээ яг өөрт хэрэгтэй хэсгийг нь олж дэлгэж сошиал барьж эдүүлж улс төрийн ашиг хонжоо хайдаг хоорондоо тэмцэлддэг байлддаг дайтдаг хүзэр тоглодог ийм л болсон шүү дээ. Энэ үнэн шүү дээ. Яг юу болж байгааг нь тэр жигтэн өнгөтөр нэг сэтгүүлж гарч ирэл ярддаг болсон шүү нэг лайв чинь гарч ирэл. Тэгэл нэг нийгмээрээ бид нар энэ бол хуулийн гэхээсээ илүүтэй манай сэтгүүл зүйн үүрэг зорилго зарчим байхгүй дээр нь олон нийт маань мэдээлэл шүүн тунгаах чадваргүй хэрсүү биш байгааг нь л гол алдаа байхгүй. Тэрнээс энэ хуулийн оо чанкс уу ялын чанкс уу та энэ юу ч хамаагүй зүйл байхгүй. Тэгээ өнөөдөр нэг ийм залт оруулаад ирсэн чинь манай хэд бүр шаагалдаа сүуд одоо бид нэрийг л ажиллах аргагүй болголоо гинэ. Юу гэж байгаа хэл юм бэ? Ер нь ингээд мөрдөн шалах ажиллагаа гэдгээ ч ойлгохгүй. Одоо манай тэр эхнээс нь би ярья. Одоо тэр сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл өнөөдөр мэдгдлийн би уншлаа бас сонслоо. Тэгээ сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн өмнөх дараг Ууган Баяр уха Уугнаал гэж бид нар одоо бидтэй багасаа мэддэг уугнаал гэж бид нар чинь ингээ хэвлэх юм бид нар чинь хоорондоо их тажиг харилцаатай хүмүүс байдаг хөөе. Гэхдээ би нөгөө нэг зарчмын асуудал дээр дандаа зөрөөд өгдөг учраас өдөртөө жоохон нэр муутай. А энэ Отгон Баатар ах байна. Одоо бидрэг жоохон баг хин сэтгүүлч ах штэ. Одоо сүүл дараг болсон. Тэр хоёрт хандаад ядаж наад алтан бичгээ зөв бичээ сурчхал та. На шүүмжлэдэг байгаа хуулийнхаа нэрийг зөв бичээд хэлтэ. Монгол улсад эрүүгийн тухай хууль гэж байхгүй штэ. Алтан бичгийн эхлээс авахулаад эрүүгийн тухай хууль нүл найруулгаа алдаа. Юу ярих гэдэг нь тодорхойгүй. Бүгдийг базаад нэг юм уурлаад нэг хүн коммент өчтдөг штэ. Нэг уурлаад эсвэл нэг гэр бүлд ингээд нэг жоохон маргаан болохоор ингээд гомцсондоо хадгалж хадгалж ийсэн бүх юма зэрэг болд ингээд тэлсрээл задалдаг шиг нэг юм гомдлын бичиг. Тэрийг нэг алтан бичиг гэдэг юм. Үнэхээр чааваастай гэж хэлнэ. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл гэдэг бас сэтгүүлчдэг төлөөлдөг байгууллага. Хамгийн зөв сайн бичдэг, хамгийн нэгт нямба байх ёстой одоо салбарын тэнд ажилладаг хүмүүсийн тэнд ажилладаг байгууллагуудыг төлөөлдөг эрх ашигыг нь хамгаалж байгаа байгууллагын албан бичгийн хэл хар. Дөнгөж эхлэнгүүтэл эрүүгийн тухай хууль гэж эхэлчих. Монгол улсад ийм хууль байхгүй. Ядаж хуулийнхаа тэр тэмцэж байгаа хуулийнхаа нэрийг нь эхлэлж. Хоёрдугаарт над хуулиа уншил та. Бүгдээрээ та нар наад ерөнхийлөгч нар наад нэг сэтгүүлчтэй нэгдсэн эвлэл ерөнхийлөгч тэгээд тэр үргэлжлүүлээд тэр дэмжиж балаараа зогсож байгаа нэг балаа лайвч бүгдээрээ та нар наад эсэргүүцээд байгаа хуулаа нэг уншаатгал та. На хууль гэдэг чинь үг үсэг цэг дасгалаараа яригддаг штэ. Нэр шил болгон тайлбар та штэ. Тэр тайлбаргээд хуулийн эхэнд нь байдаг штэ эхний хэдэн заалт. Тэрийг нь олоод харал та. Юуг ямар үгийг яаж ойлгох вэ? Юу гэж ойлгох вэ гэдэг тайлбар нь хүртэл байж байгаа ш. Тэрнээс наах бол хуулийн бүтнээр нь уншил та. Хуулаа уншихгүй. Тэгээ юу тэмцэж байгаагаа мэдэхгүй өнөөдөр тэр сэтгүүлчдээ ярьж байгааг сонсоод бүр за баларцсан юм байна. Баларцсан юм байна. Бүр ингээд бид чинь ингээд нэг нэг шүүмжилдэг те. Гэтэ одоо тэр танад тэр сайтуудаар тавигдчихж байгаа Facebook пэйжүүдээр тавигдж байгаа манай сэтгүүлчдээ яриаг зүгээр сонсоороо. Бүр яг балаа. Бүр таг харах уу, тас харах уу, бүр нүдэн анаатай. Жихэн битүү. Бүг бүрхий балаа нүдтэй. Яг нэг тэнэг хүний нүд гэж байдаг та нэг юм. За бүр тэр ингэ би тодорхойлох гэж байгаа. За ингээд тэр хуулийн дээр чинь байж байгаа. Мөрдөн шалах ажиллагаа. Би одоо бүр эхнээс нь хэлээд үгүй. Мөрдөн шалах ажиллагаа гэж үг хэлэх юм бэ. Одоо энэ хуулийн дээр чинь ингээ хуулийн залтыг би харъя л та. Наад хуулийн дээр чинь одоо байгаа эрүүгийн хуулийн 21-9 дээр мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулах. Нэг мөрдөн шалах ажиллагааны талаарх баримт мэдээллийг олж мэдсэн хүн мөрдөн шалах ажиллагааны талаарх баримт мэдээллийг задруулсан бол гэж байна. Мөрдөн шалгах ажиллагааны талаар гэж штэ. Мангаруудаа мөрдөн шалах ажиллагаа гэж юу хэлж байгаа? Мөрдөн шалах тэр ажиллагаа гэдэг нэг үгэн дээр та нар фокуслоо бодоод тахтай тэр наа ажиллагааны чинь талаар баримт мэдээлэл гэдэг шүү дээ. Тэрэс үйл баримтуудыг дэлгүүлэхгүй гэгээгүй шүү дээ наач. Наа хууль чинь угаасаа хуулийн залт чинь ажиллагаатай холбоотой болохоос та нарын ерэн сурвалжлах мэдээлэх гэдэг үйл баримтыг мэдээлэх гэж байгаа. Очиж одоо гэр цохирогчтой уулзах гэж байгаа. Бусад мэдээлэл авах юмд чинь ерөөсөө саад болоогүй залт шүү дээ. Энэ байсан залт. Аль 15 оноос хойш байсан залт. Бүр тэрнээс ч өмнө байсан боловсруулагдаа явж исэн байсан залт шүү. Мөрдөн шалах ажиллагааны талаарх баримт.
Мөрдөн шалах ажиллагааны үеэр олдсон баримт мэдээлэл гэж юусе бичээгүй байх мангарууд нь. Мөрдөн шалах ажиллагаа гэж юу хэлдэг юм бэ? Энийг эрүүгийн хуулийн 1 дээр байж байгаа хаа. Эрүүгийн хуулийн 1 дээр байж мөрдөн шалах ажиллагаа гэж яг юу хэлэх юм бэ гэж. Одоо энэ дээр байж байна. 1-9 дээр байгаа хгүй эрүүгийн хуулийн 1-9 дээр заагаад өгч байгаа бичиж аваад хараараа та нар. Мөрдөн шалах ажиллагаа гэж хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтын явцад прокурорын зөвшөөрлөөр эсвэл мөрдөгч бийдан явуулах энэ хуульд заасан ажиллагаа хэлнэ гэж байна. Ажиллагаа гэж ямар баримт байдгийг үү? Ажиллагаа гэж ямар мэдээлэл үү? Ажиллагаа гэж ажиллагааг хэлдэг. Энийг чи юу хэлээд байна гэхээр мөрдөн шалах ажиллагааг ажиллагааны талаарх мэдээллийг задруулахгүй гэж байгаа байхгүй. Энэ чинь болохгүй шүү дээ. Энэ чинь дэлхийн нэтер хордог гэдэг энэ хоёрыг хэлж байгаа зөв шүү дээ. Гэхдээ энэ мөрдөн шалах ажиллагааны нууцыг ингээд задруул мөрдөн шалах ажиллагааны явц мэдээллийг ингээд дэлгэдэх юм бол хин хаана хэнийг мөрдөн байд одоо шалгаж чадах юм, барьж чадах юм. Ямар хэрэг илэрх юм? Мөрдөн шалах ажиллагааны мэдээллийг задруулахгүй гэдэг чинь байна шүү дээ. Гинт хэрэгтнийг хоёр талаас нь бүслэгэд бүслээд одоо хайж ийна гэж балаарч мэдээлэхгүй байхыг хэлж байгаа юм аа. Тэрний балаа хөөхөнд хилээд өгөөч. Мөрдөн шалах ажиллагаа гэдэг чинь яаж мөрдөж байгаа вэ? Тэр одоо мөрдөх үйл явц нь яаж өрнж байгаа вэ? Ямар төлөвлөгөөтэй байгаа вэ гэдэг тухай мэдээллийг дэлгэж болохгүй гэдэг хгүй энэ хуулиар. Уусаа болохгүй шүү дээ. Хэрэгтнийг одоо хоёр талаас нь отож байна. Хэрэгтэн рүү одоо тэр зүгээс нь ингэж яаж ингэж хэрэгтэн тусалдаг юм мэдээлэл гэж байхгүй шүү дээ. Ийм байх боломжгүй учраас энийг л хийхгүй гэж нь хөөл байдаг шүү дээ. Дэлхийн нийтээр. Дэлхийн нийтээр. Маш хүнд ялтаа. Одоо миний байгаа энэ Америк 5 жилийн ялтаа шүү дээ. Мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулах юм бол хин ч байсан. За одоо нөгөө нэг хэргийг тэгж тэгж мөрдөж байгаа. Ингэж мөрдөж байгаа гэж. Тодорхой хэргүүд төр нэвтрүүлгүүд байдаг. Ийм реалити маягийн нэвтрүүлгүүд. Тодорхой хэргүүд төр яг ийм мөрдөн шалах мөрдөж байгаа ажиллагааг нь баримтжуулж аваад дараа нь нэвтрүүлгүү болгож цацдаг. Болохоос биш яг тэр цаг үед нь уралдаал мэдээлэл өгдөг юм гэж байхгүй шүү дээ. Одоо манай тэгдэг шүү дээ. За одоо тэр даргын герт хойшлуулшгүй ажиллагаа явуулж гин. Явуулах гэж гин. Хоёр цагийн дараа бараг очиж нэгжлээ. За одоо утахгүй герт нэгжлэг хийх гэж байна. Одоо хэд хоногийн дараа утахгүй хөлийн хориг тавина. Дандаа нөгөө хэрэгтнүүдэд зүхтаалгаж яадаг. Мэдрэл муутай. Тэрийг боддгүй. Зүгээр ингээл би хамгийн ойрхон, хамгийн хурдан мэдээлдэг, хамгийн төрүүлж мэдэж авдаг мундаг их сурвалжтай. Энтэргээ хөөрөөд юу ч бодохгүй тэгэл дэлгэл тавиал уралдаал лайкны хойноос уралдаал сохирцсон. Өөрийгөө амар арт түмний баатар матар гэдээ өөрсдөө бид нар ботцсон. Бид нар юусооч баатар биш. Ийм байж болдоггүй байхгүй. Сая одоо бид нарыг харамсалтай хэрэг дээр яг тийм болсон шүү дээ. Нэг жоохон охны хэрэг дээр таг дуугаа байсан би. Хол байгаа хүн би дуугарч болохгүй. Мэдхгүй юм чинь. Ер нь мэдээч дуугарч болдоггүй юм гэж бас байдаг. Бид нарт бас бүгдээрээ нийтээрээ мэдээд бүгдээрээ шүүн хилцэх шаардлагагүй эсвэл зохисгүй асуудал гэж байдаг. Тийм учраас дугаа байна гэдэг чинь зарим талдаа маш сайн үйл баггүй юу? Тэр хэрэг дээр юу болсон? Одоо тгийж хайх гэж байна. Одоо хоёр талаас нь бид нэг ихе бүсэлж ингэж очиж барих гэж байгаа юм байна. Хинд юу зааж өгдөг юм бэ tie? Ингэж л болохгүй гэдэг юм шүү дээ. Хоёр цагийн дараа эрт нь өрснө нэгжлэг хийх гэж байна гэж болохгүй ээ. Мөрдөн шалах ажиллагаа гэж байгаа юм. Үйл баримтын тухай биш. Анх 13 оны төслийн би бас харлаа. Ямар юм явж ирсэн гэд. Тэрэн дээр болвол энэ дээр бол маш тодорхой заасан байсан мөлий. 13 онд явж ирсэн төсөл төр. 21-11 дээр байсан. Мөрдөн шалах ажиллагааны нууцыг задруулах гэдэг зүйл заалт байсан. Энэ дээр нэг дээр нь байгаа байхгүй. Хууль сахиулагч, прокурор, шүүх мөрдөн шалах ажиллагааны нууцлсан баримт мэдээллийг зориуд задруулж хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаанд саад учруулсан бол гэж байгаа. Энэ дээр ингээд хин гэдэг нь юу гэдэг нь маш тодорхой байгаа байхгүй байсан. Хууль сахиулагч, прокурор, шүүгч мөрдөн шалах ажиллагааны нууцлсан баримт гэж байгаа. Ажиллагааны тухай яриг одоо мөрдөн шалах ажиллагааны нууцлсан баримтыг ярьж байгаа үү? Ийм байсан хууль 15 хонд мөрдөн шалах ажиллагаа болоод бүхлээрээ ороод ирсэн. Энэ ажиллагааны тухай яриад байгаа.
Тэгээ би бодчих тийм болохоор нэрээ өнгөрсөн хугацаанд одоо тэрний гэрт ийм юм олдлоо. Гэртээ хүмүүс хүзэр тоглож байгаа баригдлаа цааш нь аруу зургийг наваад дэлгээл. Хэрэгэн шийдэгдэг байхад сошиал тайд хайж өгч тавиулаад манайхан яаж захт өөрсдөө гарчгаас зүг тавьдаггүй шүү. Хэрэгт холбогдлоо хүмүүст орцсон гэж мэдээлчихдэг шүү. Допинг илэрлээ гэнгүүт хэрэглэлээ гэж мэдээлээд чичрээд дайрдаг шүү. Бүр мэдрэл байхгүй бид нар өөрсдөө айгүй тэнэг байхгүй. Монголоор ярьж чадахгүй, бичиж чадахгүй, илэрхийлж чадахгүй. Монголоороо уншихгүй бүр юу ч уншихгүй. Нэгнийхээ постыг харж, нэгнийхээ зургийг үзгээсээр юу ч хийдэггүй. Тийм болохоор өнөөдөр нь хуулийнхаа залтыг чарахгүй, ойлгохгүй, бөөнөрөө микрофоноо газар дэвсээ тэнэгтэй зогсож байгаа хөөх. Тэнэг шал тэнэг харагдчих та нар. Бүгдээрээ. Одоо энэ олон улсын эвлэлийнх нь манад ингээд салбараар ажиллаа ингээд байж байгаа олон улсын агентүүд хараа доогөлж байгаа юм. Монголын сүлжиж одоо яг юу шаарддаг? Балаа юм ааш. Тэнэг утгагүй юм ээж байгаа хөөх. Та нар энэ хуучин төслийг нь олоод харалта. Хуучин төсөл дээр нь байж шээ. Мөрдөн шалах ажиллагааны нууцлсан баримт гэж. Тодорхой баримт бол баримт гэж хуулийн дээрээ бичнэ. Ажиллагаа гэдэг бол тэр ажиллагааг дэлгэж болохгүй тухай бичнэ. Мангаруудаа. Үнэхээр энэ хараа одоо ингээ манай сэтгүүлч тэнгиж байгаа. Сэтгэл хөдлөлөөрөө баах ингээд юм ингээд зүгээр ингээл дайраа л байдаг. Би ерөөсөө ингээл өөригөө нэг юм аврагчийн төрлөө зориудаар авчих хүмүүс жоохон алгадсан. Тэгээд ингээд жоохон ингээд явангуута алдаа гарна. Алдаа гарангуута араас нь юу гэдэг вөхөр хүн л юм чинь алдан штэ. Уучлаарай. Тэ? Одоо ингээд би жоохон алдсан юм шиг үнэ намайг уучлаарай. Энэ алдаж болохгүй мэрэгжил байхгүй юу? Энэ мэрэгжил чинь мөн штэ нийгэмд асар өр нөлөөтэй. Бидний хийж байгаа өдөр тутмын ажил чинь нийгэмд бид нар өөрсдөө анзаарахгүй асар том үр нөлөөтэй. Асар хариуцлагатай ажил. Бид нар тэнэг байж ирүүлсэн болохгүй. Үзэж харж сонсож байгаа хүмүүсээс илүү хэрсүү ухаантай байхыг шаарддаг. Амар том зарчимтай, нөхөрлөлөө давж чадах хэмжээний зарчимтай байхыг шаарддаг. Ийм мэрэгжил байхгүй юу? Хүн гэж алдаа гаргад бүгд л алддаг үсттэй энэ. Бүгд л алд гэдэг үг бүр ярих ямар ч ирэхгүй юм мэрэгжил واخгүй тэнийг байхыг хүлэн зөвшөөрдөггүй мэрэгжил сэтгэл хөдлөлөө удирдахдаг байхыг хүлэн зөвшөөрдөггүй мэрэгжилээ нийгмээрээ галзуурч хагаад бид нар бүр бүгдээрээ буруутай бодож ажиллах ёстой шүү дээ тийм учраас нийтлийн бодлого гэж үүд тийм учраас редакцийн бодлого гэж боловсруул тавьдаг. Одоо манад энэ редакцийн бодлоготой нийтлэн бодлоготой редакц хуруу дарам хэдхэн байгаа шүү дээ. Тэр нь юу хэлдэг ихээр энэ сэтгүүлч нь хаашаа ямар зүгт яаж ажиллах юм манай редакц ерөнхийдөө ямар асуудал аль зүг чигийг барьж ажиллах юм бэ гэдгээ боддог төлөвлөдөг газрын зургаа ерөнхийдөө гаргаад тавьдсан тэрнийхээ дагуу ажилладаг юм бодлоготой сэтгүүл зүв. Энэ чинь нийгмийн төлөө байгуулалт болохоос биш бид нэр ингээд нэг юм уран сайхан ч биш байхгүй юу да. Баян галаг дасалтаа авахгүй гүгээд байдаг ажил ерөөс биш шүү дээ. Тэр чинь уран сайхан чи ажил واخгүй. Одоо бүгдээрээ нэг уран сайхан ч болох гээд байна шүү дээ. Амар гоё уран ингээл нэг ингээл зүгээр жигтэйхээ баатар болох гол. Энэ сэтгүүлч гэдэг чинь баатар байх ямар ч боломжгүйгээ би бүр дахин дахин хэлээд байна. Чи уран сайхны ажил биш واخгүй юу та. Үнэхээр хүлэн зөвшөөрхийн аргагүй үннийг олны өдөөс хараад хилдэг зөрөгтэй хүн ажиллахдаг тийм салбар байхгүй. Зөрөгсөд байх юм байхгүй. Зарчмаа мэдж байгаа хүнд бол тийм зөрөг эсгүй бол тэрний эсрэг айдас юу гэдэг нь тийм мэдрэгдэхгүй шүү дээ. Тэр зарчмаа л барина. Тэр хүмүүс юу гэнэ хамаагүй шүү дээ. Тэгээд нэг зарчим нь ингээд явж явж байгаад ингээд нэг ажил нь өөрсдийнх нь нэг хамт ажилладаг хүн эсгүй бол хамт цэцэрлэг сургуульд сурж ирсэн найз хамаатан садан ахトゥ амраг садан дээр нь очиод нам унцдаг ямар ч зарчим байхгүй тэд нартэ бурууг нь хэлж чаддгүй бурууг нь хилээд үгүй тэгэд тим юмн дээр муудалцаад явж байгаа бол тэр нөхөрлөл биш вэ штэ нэгнийхээ нэг 10 үйлдэлийн нэг нь буруу гэд хилэнгүүт энэ намайг инглээ гэд муу санаж байгаа тэр бол ямар ч дууг болчих жоом уу 1 2 дуун дуурхаа болчих жоом 1 2 1 2 Дуун байна уу? Хилдээ дуу алгаа гэдэг энд нэг хүн ашгараад байдаг. Байна. Тэр одоо ясны сенсацтай баг. Хүний
хүний ирч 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 унгаа гэдэг ах юм. Эе юу ярьж байлаа та цусаараас. Тэ. Тэ энэ чих юу ярьж байлаа? Сэтгэл хөдлөлөөр ажиллаж болохгүй. Ийм салбар. Тэгээ одоо ингээд нэг би инглээ тэглээ ийм гомдол мэдүүлж яадгаа болох хэрэгтэй. Тэгээ уучлахгүй онгот монголчууд нэг нэг өөдөөсөө харсан хүнийгээ бүхий хэд амир дуртай. Монголчууд их ноён зантай. Тэгээ хүн бүхийхээр шууд хайрладаг. Дайсан байсан ч бүхийнгүү тайрладаг. Тэ? Ерөөсөө хамгийн их үзээд байгаа хүн өмнө бүхий чингүүд хайрлждаг. Тэгээд уучлахгүй онгот нь уучлахгүй нэдэг бол хамгийн дээд чанар манар гэдэг тэнэгтэл. Уучлахгүй хамгийн дээд чанар ерөөсөө биш. Уучлахгүй хэмжээний үйлдэл гарахгүй байна гэдэг бол хамгийн дээд чанар буюу төвчээр ухаан. Уучлахгүйгаал дээд чанар юм бид нар ингээд юу ч хийсэн яах вэ гэдэг уучлахгүйгаал хамгийн өөдгүй хүн хамгийн олон удаа уучлахгүй байдаг хэвгүй. Дандаа нэг тэнэгтэж явж байдаг боддгоо төвчдгөө тэгэл дараа нь аймагнага уучлаараа тэгсэн байлээ ингэсэн байлээ. Тэгсэн бол ингэсэн бол намайг уучлаараа. Ер нь өөрт чинь олон удаа уучлахгүй жаах хүнээс зүгэрлэхээс хол ба. Тийм хогийн хүнээс хол байх гэсэн үг. Тэгээд бид нэр сэтгүүлчнэр тийм байж болохгүй. Дандаа алдаа гаргадаг араас нь уучлах байдаг. Ийм тэнэг байж болохгүй ээ. Аа тий редакцийн бодлого. Редакцийн бодлоготой цөөхөн хэдэн редакцуд байгаа. Манай бүх сэтгүүлчүүд бас тэнэг гэсэн үг биш. Энд донд бол ингээд маш сайн хийдэг хийж байгаагаал олон хүнд хүргэж чаддаггүй болохоос биш хийж маш сайн хийдэг маш олон сэтгүүлчд байгаа шүү дээ. Маш сайн сурвалжилдаг тий, маш сайн бичдэг, маш сайн судалдаг их сурвалж цайтай. Би одоо нийтлчдээс энэ оргилмаа их чиг хэлмэрвэл. Маш их баримт тэргүн цуглуулж чаддаг. Ерэн сурвалжлах гэдэг чинь тэргүн бараг хийгээд байгаа юм да. Тэг олон хүнд хүргэж чадахгүй байгаа. Дээр нь манайх юм урт хугацаа гэсэн уншдаггүй. Яг одоо уншдаг нэг цөөхөн хэдэн 10,000 хүн байдаг. Тэд нар нэг тэр хаанаас юугаа уншихаа мэддэг учраас тэндээсээ уншаа явчихдаг. Тэгээ манай хүн өөрөө нэг тийм амбиц байхгүй ингээд яадгүй учраас арга хэлбэрийн ч олдгүй мүү тийг учраас нэг явуулдгүй. Тэр бол жинхэнэ утгаараа баримтндээ сууж ажилтдаг. Одоо энэ наад нэг микрофоно шалан дээр тавиад байж байгаа нэг бала гарууд лайвчд биш наад бол чи ерөөсөө ерэн сурвалжлагдаггүй шүү баталгаатай. Би ингээд баримт олж тавиад би баримт ярьдаг надад ингээд баримт байна би баримтыг оллоо үгүй шүү өрөөндөө дуудаад өгдөг байхгүй надад л чинь би мэдэн штэ намайг дуудаад гуугаал уцаар яраад исэн бусын бараг л те зөөр ингээд битүү байдаг байхгүй чи л одоо энийг нэг ингээд сэвэч хүний дохур болох уу өөрийнхөөрөө чөлөөтэй муугаараа дуудаад ажиллах уу гэдэг сонголт сэтгүүлчд өөрт нь байдгийг тэгээ дохурных нь яадаг вөхөр хідэн лайкны хаа юм үу наатгаж мэдээл юм би ээ алах юм байна тэгээ гарга тавьдаг байхгүй өрөөндөө дуудаж өгдөг өрөөнд нь дуудагддаг ирэн сурвалжлаг сэтгүүлч гэж байдаг юм дэлхийд байхгүй заяа өрөөнд нь дуудагддаг хамт зугаалгаар явж усан цэлдэг урагшаа хошоо явж хоол иддэг бэж нуугс иддэг ийм ирэн сурвалжлаг сэтгүүлч гэж байдаг юм хөөе бууны нохоо гэдэг юм монголоор бууны нохо бүгд сайхан бичээд авах хэрэгтэй. Эрин сурвалжлах сэтгүүлч биш бууны нохо. Ийм ялгаатай. Эрин сурвалжлах сэтгүүлчүүд чинь ирээд сураад өөрөө хайгаад олдгийг хэлдэг. Өрөөнд нь дуудагдж очоод хідэн дарга нартай караоке хийдэг хүнийг зүгээр бууны нохо гэж хэлдэг. Бодохгүйгээр тэргээ дэлгэж хандлтын өнөөс гүйдэг хүмүүсийг. Бууны нохо бүгд цагаан цэжлэдэг аа. Бууны нохо гэж юу гэдэг нь бүгдээрээ мэднэ үстэй. Шуу буудлаа, шуу буудуулсан шуу унсан газраас тэр шууг нь зууж авчирч өгдөг нохоо гэлдэг байхгүй. Хамт ан хийдэг нохоог л хэлдэг байхгүй. Одоо манай лайвчд хамт ан л хийдэг шүү дээ. Энэ хуулиар ба шүү дээ. Энэ хуулиар та нар ингээд дараагийн асуудалтаар зав. Энэ хууль ингээд гарснараа, батлагдсанараа хууль жоохон хууль батлагдах гэдэг юм зүгээр ингээд тэр ялын хэмжээг жоохон томруулж байгаа асуудал байхгүй. Инкснэрэ та нарын ажилд ерөөсөө саад болохгүй шүү дээ. Бидний ажилд ерөөсөө саад болохгүй. Эрүүгийн хуулийн 14-ийн хэдвэлээ? Эрүүгийн хуулийн та нар 14-ийн 2-ыг харчих. Эрүүгийн хуулийн 14-2 мэдээлэл хай хүлээн авахд саад учруулах гэж заалт байгаа. Төр түүний байгууллагаас хууль ёсоор тусгаалan хамгаалвал зөвхөн нууцад хамаарахгүй асуудлаар
мэдээлэл хай хүлэн авах иргэний эрхийг хэрэгжүүлэхэд хүч хэрэглэж хүч хэрэглэхээр занл хийж саад учруулбал ингэнэ. Үзэл бодлоо илэрхийлэх хэвлэл нийтлэх эрхчлөөнд халдах гэд 14.3 дээр өөрсдөө чинь мэдээлэл олж авах эрхийг энэ наад хуулийн чинь жоохон дээш нь гүйлгээд уншичихвал да энэ юу ч уншдаггүй байхгүй манайхан. Тэгээ харчих юм бол энэ дээр чинь хамгаалцсан байна. Зөвхөн ажиллагааг нь би дахиад тайлбарлаад өгье. Хэрэг мөрдөн шалах ажиллагааг хуулиар хамгаалсан байна шүү. Ажиллагааг. Ажиллагааны талаарх мэдээллийг. Хэрэг мөрдөн шалах ажиллагаа гэдгийг хуулиас дахиад харчих эсвэл гүйлгээд энийг сонсчих. Хэрэг мөрдөн шалах ажиллагааг хуулиар хамгаалсан байна. А хэрэг мөрдөн шалах ажиллагааны явцад олдсон баримт мэдээллийг хуулиар хамгаалаагүй байна. Ойлгомжтой үз? Дараа нь бүр бидний мэдээлэл авах эрхийг 14.2.3.2 дээр наад хуулийн дээр чинь бүр хамгаалаад өгсөн байна шүү дээ. Тэгээд наад заалт чинь байна шүү дээ. Наад мэдээллийг чинь та нарт өгөөд байгаа наа шимэгчэд байна шүү дээ. Зүгээр нийгмийг самраад байгаа. Зүгээр хин нэгний ус төрчин бууны нохоо болж бууны сум болж тэнд хин нэгнийг балбаж нүдэж эрх мэдлээ ашиглаад байгаа нөхдүүдэд чинь хатуу хариуцлага хүлээе гэдэг л хуулийн заалт яваад байхад бидний амыг барьлаа гэж солиороод байх юм. Сэтгүүлч уулс болд ицсэн байлээ. Маш зүв битсэн байлээ. Юу гэж үтсэн гэхээр сэтгүүлч өөрөө их сурвалжаа хамгаалцхал юм бол тэгээд наад чинь илэрхгүй шүү дээ. Ямар ч хуультай байсан гэж битсэн байлээ шүү дээ. Зөв шүү дээ. Үнэн шүү дээ. Сул амтаа хүнээс хамтрах хэцүү байдгаа гэж. Үнэхээр их сурвалжаа хамгаалаад байгаа юм бол тэгэд битгий хилэлдэв. Наад толгоолоод яваад байгаа нэг сэтгүүлч чинь хилж ийлээ шүү. Намааг бас ингэ мөрдөн шалах ажиллагааны нууц задруулсан гэд цагдаа дээр дуудсан. Тэгээ би очисон их сурвалжаа хилэхгүй байсаар байгаа тэр хэрэг хэрэгсэхгүй болсон гэд. Тэгээ хилэхгүй байж болоод байна шүү. Өө тэгээ нуугдчих болоод байна шүү. Та нар наад нь мөрдөн шалах ажиллагаа яагаад нууц байдгийг нэгт судлаад тахмаар байна. Дэлхийн нийтээр ямар байдгийг яагаад энийг ер нь ингэ нууцлаад байдгийг. Хулгайч нэрийг нуух гээд байна гэдэг дими балаа юм яриад. Үйл баримтыг ерөөсөө энэ хуулиар нуугаагүй байна шүү. Тийм учраас өнөөдөр хүртэл үйл баримтаа бидний хоорондоо байлцах хэврээ байгаад байгаа юм байна шүү. Хүн дуудагдаагүй байна шүү. Хоёрдугаар тэр инхүүр сайд. Инхүүр сайдд урам хугарч байна. Энэ хэргийн материалаар байлддаг энэ хэрэг зориудаар саад учруулдаг мэдээллүүдийг задлахаа бүр болиоч зогсоогоч гингүүд ягаад энэ нэг ялын зүйл заалтаар оролдоод их багын оролдоо явуудах. Асуудлыг тэнд байна гэж хараад байгаа юм. Ял нь бага учраас өнөөдөр энэ хідэн лайвчтад мэдээл өгөөд байна гэж бодоод байгаа юм. Энэ яг зүгээр л хэнийг айлах гэдэг юм. Энэ айлах гэдэг хэсэг нь бол үнэн шүү дээ. Үнэн байна. Би бол тэгж бодож байна. Энэ ямар ч тийм энийг хаан гацаад байгааг нь хөөлцөн сайд өөрөө маш сайн мэдж байгаа. Ер нь хаан энэ хэрэг задардаг. Яага задардаг, ямар учраас задардаг, хэн хинтэйгээ үеийн үед ингэж байлцаар ирсэн байлддаг вэ гэдгийг маш сайн мэдж байгаа өнөөдрийн их баярсаад. Тэгчээд яагаад өнөөдөр зүгээр заалт яриад байгаа. Тэр заалтыг нэмснээр алга болно гэж бодож байна. Үгүй шүү дээ. Өөрөөс тэрийг мэдж байгаа. Яг л өмнөхдөө адилхан нөгөө дууддаг сэтгүүлч нэрэ лайвчтай өрөндөө дуудаж байгаа л нэг 100 татуулж байгаа л тэгэл үгүй шүү дээ. Нөгөө хідэн цааснуудаа. За энэ нэстэй ивгүй хэрэг чи энийг гаргаад тав. Яагаад гэвэл хариуцлага тооцдгүй учраас над хуулийг чиг хэрэглэхгүй байна. Баг заалттай баг ялын хэмжээ нь одоо байгаагаараа явж исэн ч над хуулийг чинь ерөөсөө хэрэглэхгүй байна. Хэрэгжүүлэхгүй байна. Шалахгүй байна. Шалахгүй байгаад асуудал хариуцлага тооцохгүй асуудал байгаа болохос ш баг хэмжээгээр шалгаж хариуцлага тооцоод байна гэж хин ч яриагүй шүү дээ. Тэгэж бодоод байна гэвэл буруу онц тавиад шүү дээ та. Цусны өвчтөд уулзаад байхад шал өөр юмны юм өгөөд байна шүү дээ гэсэн үг шүү дээ. Буруу онц тавиад шүү дээ. Зориуд ингэдэг байгаа юм уу? Тэргээ шалгадаг болов, хэрэг үүсгдэг болов, тэр хүндлэнгийн хяндаг байсан прокурорын дэргэдэх мөрдөн гэд хуучин байсныг нь энийг бацаандан мандан гэ бууны нохонод аваа ийцэн. Бүр оройлон гүйж байгаа даваа ийцэн. Ингээд ямар ч хяналтгүй болгоод тайцсан. Одоо тэрний л гор яваад байгаа шүү дээ. Прокурорын хяндаг байсан, прокурорын ажилсаг хяндаг байсан байхгүй. Бүрт калбыг хяндаг ингээд шалгадаг, хажууд нь бас ингээд тэнцвэржүүлж ирсэн. Тийм байхгүй.
Тэр нь хуулийн үүднээс хаана алдаа завхурал гараад байгаа юм бэ? Тэгээд яаж хариуцлага тооцох юм бэ? Гэж байгаа болохоос биш. Ялынхын хэмжээ баг байна гэгүй шүү дээ. Одоо бид нэр ингээд тэнэг тэнэг юм асар их ярьж байгаа энэ төр. Ерөөсөд юм л шоронд хий цаазаар авъя. Ялын хэмжээ их багдаа биш ээ. Тэр хариуцлагыг зайлшгүй үүрүүлэх, тэр зайлшгүй үүрүүлэх зарчим дээр л бүх асуудал. Жижиг том гихгүүгээр ард түмний үүхэд дараг цэрэг гихгүүгээр бүгдэнд нь жижиг том гихгүү бүгдэнд нь жигд тэр хариуцлагыг үүрүүлдэг байхаас на хууль чинь буцаад амилж босож зогсож эхэлдэг. Хууль хатуу хэмжээнд зогсож цэх бат байж гэмээн бидний ирээдүй бидний иргэн тойрон нийгэм чинь аюулгүй сайн сайхан оршдог юм байгаа зү. Энэ ч одоо дэлхийн нийтээр өнөөдөр хүртэл энэ дөрмөөр л явлаа шүү. Тэгээ бид нэр ингээд нэг хариуцлага наатгаа ингээд тооцооч гэхээр ялын хэмжээ томруулж солироод байдгаан. Тэр ялын хэмжээ хариуцлага уугасаа ярдггүй юм байж ч. Тэгэхээр яаж ярддаг болох вэ гэдэг дээр л бодох хэрэгтэй шүү. Үнэхээр бодмаар байгаа юм бол эдгээр минийгээ мэдж байгаа л над мэтэр хэлэлээд байгаа юм байна. Мэдж байгаа. Тэг зориудаар ингээд. Тэг манаа сэтгүүлч муухай хорлонтой. Өөртөө айгүй зарим нь энийгээ мэдчихэж магадгүй. Ер нь бол энэ мөрдөн шалах ажиллагааны нууц задруулах гэдэг зүйл заалт аль өмнөх хуулинд байсан шинээр бий болох гээд байгаа юм бишээ гэдгийг мэдж байгаа сэтгүүлч зориудаар нийгэмд юу гэж хэлж байгаа нөхөр одоо ийм хуультай болох гэж байна гэж зориуд яриад байгаа хөх дахин давтан өөдөөс нь хуулийн сайд нь тайлбарлаад хуульч найзууд нь тайлбарлаад ингээ өгөөд байхад зориудаар ингэж өөрөөр хэлэх юм бол өөрийг нь үздэг уншдаг сонсдог хүмүүсийг яг мангар гэдэгт итгэцэн энд нь мангар уучраас зүгээр эднэрт ингээд хэлчихээр л наад бол чинь намайг дэмжичихэн. Өөрөөр хэлэх юм бол тэр нэг алга ташаал дэмжиж байгаа гаруудыг доромжлоо суугаад байх. Өөдөөс нь нулмаад өгөөд суугаад байхад л дэмжиж суугаад байх. Байсан хувьч шүү дээ. Зүгээр л одоо зүгээр ялынх нь өх хариуцлагыг л жоохон нэмэгдүүлээ гэж. Энэ нэмэгдүүлэх гээд байх шаардлага байхгүй. Зүгээр одоо байгааг л цаагаан хэрэгжүүл гэж байна. Миний байр суурь тийм л үү. Явдагч байсан над нэг хэрэгний материалаар хоорондоо байлдгийг болиулаа. А тэгээд жинхэнэ 90 сурвалжилт юм бол 90 сурвалжлаад олоо. Одоо хараа бид нэг 90 сурвалжсаад байх юм байхгүй шилэн цогогч бардггүй шүү дээ манаас дгүйч нар. Шилэн дансаа өнгөчж мэдхгүй үү? Ил байгаа ингээд шилэн дансан дээр ингээд ил ингээд өөрсдөө төрийн албаны өөрсдөө ингээд санхүүгийн тайлан исэн бус юм а. Санхүүгийн тайлан юу ах вэ? Одоо хөрөнгө оруулалт хааша хааша хинт хитэн төрг өгснөө бичиж тайлгандаг. Тэрийг нь ороод зүгээр ингээд шилэн цогоо ороод шилэн цогоо гэдэг нэр аваад хитэн сэтгүүлчдээс илүү уу гэсэн. Манас түлчт ядаж тэр юм ашиглаж чаддаг үгсэн баасных нь нэрэн сурвалжлах. Бэлэн байгаа юм ашиглаж чаддаг. Энэ компани ард тэм хүн байдгаа гэдгийг л open data-гаас ороо харч чадахгүй гарууд өнөөдөр нь өөрсдөө нэрэн сурвалжлах сэтгүүлч биднэрт одоо энэ хуулийг лайлалчих болох гэж ингээд яриа зогсч ичихгүй яриа зогсч. Интернет ашиглаж мэдхгүй шүү дээ. Facebook руу орж зүгээр зураг оруулах тий нэг дараг дагаж далдгасан газар очиж нэг дэлгүүр хийснийг гадаад очих нэг хөшөөний өмнө очиж авахсан зураг оруулахаас өөрөөр интернетийг ашигладаггүй юм тэнэг гарууд байгаа шүү дээ. Тэг өгснийх нь нэг ерэн сурвалжлах бидний ажиллагаанд яалаа хэлээ маск засах зүжиг тоглоод. Одоо ингээ намайг хилэнгүүт манай сэтгүүлчд бүгдээрээ над руу дайрна. Нэг хуу хүний хэрүүл болгоод ороод ирнэ. Аа намайг яриад битүү намайг яриад. Би хууль яриад байгаа байхгүй. Зарчим яриад байгаа байхгүй. Ингиж болдгоомаа гэдэг тухай яриад байгаа байхгүй. Энийг ойлгохгүй л дээ. Одоо над чи тэгдэг үстэй, ингэдэг үстэй чи тэгнэ гээд тэник тэник юм яриад. Тэг би ороод ир гэж байгаа. Заахан ярилцъя. Би энэ Улаанбал гэдэг нэр Улаанбал гэдэг нэртэй пэйжийг гүйлгээд үцхэд би ерөөсөө энийг анх төрийн байгууллагад ажилд үзчихээ энэ сэтгүүл зүг бид нэр ерөөсөө өөрчлөхгүй болохгүй байна гэд энэ сэтгүүлчдийн хийж байгаа бүтээлийг улаанаар тэмдэглэж зурж алдааг нь засдаг ийм пэйж нээжсэн анх Улаанбал гэд 2016 онд 15 жилүү онд Улаанбал гэд пэйж нээжсэн. А тэгээд дараа нь юу гэж утсан хэр ингэж сүмжилж очихаар өөрөө хийгээд үзүүлээ л дээ. Босоо нэг сэтгүүлч надад хэлсэн. Гэвэл одоо чи айгүй ингээд лаг засаад хэнтэд өөрөө чаддсан бол хийлдэг. Өө тэгээд. Эдээ би өөрөө хийсэн.
Яаж гүтгэхгүйгээр хурц нэвтрүүлэг хийж болдё? Яаж доромжлохгүйгээр хүн бүр хүчтэй хүрэх хэмжээний шүүмжил хийж болдгийг? Яаж ингэж судалж ярьслах хийдэ? Яаж тоомлогтой ингэж анализ дүгнэлтийг ямар ч тийм худал мэдээл тарахгүйгээр ингэ дүгнэлтийг хийж болдгийм бэ гэдгийг өөрөө яриад байгаа юм бол хийгээ үзүүлэх гэсэн. 200 дугаар байна. YouTube-д байна. Одоо дахиад өөрийгөө хөгжүүлэе гэж. Өөрийгөө үнэхээр болоог байна гэж үзэж байгаа. Үнэхээр хариуцлагатай салбар юм байна гэдгийг бүр ингээд ажилдаа гүн орох тусмаа өөрөө ойлгож байгаа учраас илүү их хэмжээнд бай. Илүү шунж гин. Илүү сайн ажиллахыг шунж гин. Тэгээ тэр замдаа явж гин. Тэнгэс наач нь одоо би ингээл байж байгаа байж байна. Хангалттай. Гэтэл тхийг хүсэхгүй байна. Яг одоо байгаад дээрээ байхыг ерөөсөө хүсэхгүй. Бид нэр ерөөсөө энэ боловсролын доротол боловсролгүй одоо ийм ган гачиг зудан дотор асар олон жилийг үдчихэж байна. Өөрийнхөө хүсэл зоригоор өөрийнхөө байгаа бүх боломжоор одоо би хэрвээ чадахгүй бол одоо ингэ миний хүүхдүүд намайг бараг шүүмжлэх байх. Байдгаа бараад, байдгаа хаяад, байдгаа үрээд энд ингээд байж байгаа. Хиний ч тусламжийг авахгүйгээр. Авах алдчих байхгүй. Авахгүй ч байсан дээр. Тэг би яг үндэ хуучин цагийн сэтгүүлчдийг намайг сонинд ажиллаж байх үеийн эрхлэгч нар, орлогч эрхлэгч нар тэр цаг үеийн сэтгүүлч нарыг үнэхээр өгүүлж байна. Би бас анх сэтгүүлчээр ажиллаж байхдаа ингээл өөрийгөө болж ийн гээл ер нь ийм нийгэмтэй байгаа нь хуучин цагийн эдээс маань бас болсон шүү үнтэй их шүүмжилдэг байсан. Ихтэй байж тээ тэ. Тэд нэр арайч одоо бидний үе шиг ийм арчаагүй маанаг бол байгаагүй. Би одоо хамт 100-ны мэдээ сонинд ажиллаж исэн тухайн цаг үед өдөр тутмын сонинодод ажиллаж исэн ахагч нартаа үнэхээр бас надад тийм талархалтай санагдчих. Хүндлэл төрөм санагдчих. Тэд нэр уулзаад юу ярьдаг байсан бэ гэхээр ийм тэнэг юм ярьдаггүй байсан. Тэд нэр уулзаад төрийн бодлого ярьдаг байсан. Тэд нэр уулзаад зүгээр Монголын нийгэм ямар байх ёстой тухай, ямар яавал ямар болох тухай ёстой тийм л ямиг зөв пивний ард сууж байхдаа хүртэл ярьдаг байсан. Тгээ судалдаг байсан. Уншдаг байсан. Тэдний ширээн дээр ийм ийм нүнө битүү өрөөтэй байдаг байсан. Одоо манайханд зөв гар утас, интернеттэй утаснаас өөр юу ч байхгүй. Ерөөсөө хөгжий гэж бодохгүй. 5k лайк авла болоо. Гэтэл асар хариуцлагатай салбар. Асар хариуцлагатай салбар. За тэгээд ийм байна. Инх хоёр сайт тэгээд өөрөө харж ивэл бодно үз. Ингээд зогсохгүй л дээ ялын хэмжээ томсгож. Өөрөө хуульч маш сайн мэдж байгаа. Ер нь ялын хэмжээг томсгож хідэн гэмтэргийг хідэн төрлийн гэмтэргийг ялын хэмжээ томсгож зогсоож ирсэн түүх. Дэлхийн хэдэн усад хэд байдгийг. Өглөөрхтэн үздэг юм уу? Эсвэл бол бүхэн босны дараах үүрүүлэх ачааг нь томруулж ийж энэ асуудлыг шийдт юм уу? Зайшгүй байх зарчим дээрээ байд юм уу? Хэмжээндээ байд. Энийг өөрөө мэдж байгаа. Үнэхээр биш үү? Энэ гинт хэргийн материалаар бид нэр байлддаг. Манай сэтгүүлчдийн одоо баримтлах ёстой дүрм зарчим, код одоо юу гэдэг юм бүгдэнд нь байгаа. Бид нэр ерөөсөө ийм төрүүлж мэдээлж болохгүй. Бид нэр ийм ярьж болохгүй. Ийм баримтн дээр ингэж ажиллана. Гүтгэж доромжилж болохгүй. Магадлалж байгаа бол магадлалж байгаагаа бичнэ. Хамгийн гол нь зөв бичнэ. Энэ бичнэ найруулна гэдэг чинь тэр жигтээ цэг даслал бүр цэг даслалаараа яригддаг юм. Бид нэр ядаж гарчгаа өгч чаддаггүй.
допинг илэрлээгэнгүүт л. Ногоон автобус, одоо ингээд ногоон автобус, хөгжлийн банк, инетер гэх мэт эдгэр ингээд хэргийн материал нууц биш болохоор бид нэр ингэж тавьсан. Одоо ингээд үүнээс хаш хэрэг илэрхгүйгээ балаарад байгаа. Би энэний ялгааг нь хэлсэн шүү. Ажиллагааны нууц, үйл баримтын нууц гэдэг чинь шал тустай асуудал аа. Тэрнээс цаашид энэ үйл баримтуудыг нууц нуугаад хаагаад байдаг юм гэж байхгүй. Өмнөшгөө ингээд ил байна. Энэ их сэтгүүлчд мундагтай болоод тавьчихсан биш шүү дээ наадах чинь. Манад ер нь 90 сурчлах сэтгүүлч цөөх хийд байгаа шьд. Цөөхөн. Тэд нар хевчлэн бичдэг, лайвддаг биш. Лайвддаг нэгч байхгүй шүү. Нэх одоо ингээл нэг мундагтай ингээл өөртөөгээ ингээд нэг энэ арт түмнийг авардаг баатар, бүгдийг дийлгдэг баатар, биэлтгэлээ, биэлэнглээ гэл дэмэрэ балаарад худлаа яриад хэдэж яах та. Би гэсэн юм. Зүгээр өрөндөө дуудаад өгдөг мэдээл шүү дээ. Би энэ хуулийн сайт, хуучин сайтаас бол ерөөсөө анх томлогдсон цагаас нь бас гуйж исэн юм тэр шүү дээ. Та энэ хүмүүст мэдээл өгдөг болоо. Ингээд ингэж хүмүүсийг харлуулдаг болоо гэж. Ил цагаан. Одоо миний постуудыг гүйлгэл харах байж л. Ийм л байна. За тэгээд хин нэгнийг би онцолж ярьсангүй шүү. Яруусоо бүгдээрээ адилхан би өөрийгөө оруулаад ярьж байгаа. Бид нэр бол мааник байна, балаа байна, боловсралгүй байна. Дээр нь боловсралгүй мэдлэггүйгээс гадна ямарч ухаангүй байна. Ухаан муутай. Энэ оюун ухаан гэж юмсэн юм алга. Таригтлогоо ажилуулахгүй байна. Бодохгүй байна. Боддог болохыг, мэддэг болохыг, сурахыг ирмэлцэхгүй байна. Бид нэр ийм тэнэг байж болохгүй салбарт ажиллаж байгаа. Гинэн байж болохгүй салбарт ажиллаж байгаа. Маш өндөр хариуцлага нийгмийн өмнө хүлээдэг. Яг иймч багш шиг. Тэм учраас дөрөвдөг засаглалыг хэмжээнд хүртэл авч үздэг. Ийм засаглалын хэлбэр байдаггүй ч гэсэн. Зайлшгүй байна. Хизээч сэтгүүл зүй алга болно гэж байхгүй. Өнөөдөр ингээд нэг жоохон нохоо шуугуулж байгаагаа зөөр дэлхийн дайны юм ботцсон байгаа сэтгүүлчдээ уучлаарай. Юм болгон цаг хугацаатай. Бидэнтэй бидэнгүй энэ Монгол орны маргааш үргэлжлээд явдгаар явна. Бага цаг үедээ хүнд гай болж гин үү? Хүнд ядаж тархинд нэг гэрэл асааж гин үү гэдгээл бодох хэрэгтэй. Гэрлийг бөхөөж гин үү, гэрэл асааж гин үү гэдгээр л бид нэр хожим хойно 20 30 жилийн дараа нийгэмдээ ялгагдана, яригдана. 20 30 жилийн дараа бидний ажлыг шүүмжтэй өнөөдөр маргааш биш. 20 30 жилийн дараа сэтгүүлч байсан хүмүүс тухайн цаг үеийн нийгмийг энэ ингэж хордуулж ирсэн. Энэ гэрэл асаах гэж үзэж ирсэн шүү гэдгийг ярина. Тэрийг л зүгээр дайсхинхгүйгээр зүгээр бодоод үзээрэй. Хүнд ямар их гай тарьж байгаагаа, энэ улсад ямар их гай тарьж байгаагаа Монголын сэтгүүлч нар, Монголын бүхий олон лайвч та нар тунгааж бодороо. Нэх арт түмэнд бүгдийг мэдүүлж гэн гэд. Мэдүүлж байгаа ч нөөрэ буй юм уу? Булаа юм уу гэдгээ та нар тэ? Нүгэл юм уу, гавьяа юм уу гэдгийг та нар өөртөө тунгааж бодороо. Мэдүүлээ лайх нь номер 1 зорилт гэд андуура яваад байдаг шүү. Сэтгүүлч бол ингээл мэдүүлж явах хэвээр мэдээллийг зүгээр дамжуулж явах хэвээр зөөгчийн үүрэг үгүй. Тэрийг сурвалжлагчийн үүрэг гэдэг юм. Тэр нь бол зорилт байхгүй зүгээр дамжуулна. Яах гэж дамжуулна гэдэг чинь номер 1 зорилго нь үүдэн сэтгүүл зүүн. Нийгмийн хөгжлийг зорж байгаа. Дамжуулж байгаа мэдээлэл чинь хурдан байна уу? Хамгийн түрүүнд байна уу гэдэг чинь номер 1 асуудал одоо биш болцсон. Цаг үетэйгээ ууж ажилнаа. Хамгийн түрүүнд одоо мэдээлж байгаа мэдээлэл чинь нийгэмдээ лай тарьж нүгэл болж байгаа бол ийм том нүгэл гай тарьж байгаа гэдгэл өөрө бодох хэрэгтэй. Өөр л үгөө төрүүлж харах хэрэгтэй. Ийм байна. За баяр та. Тэгээ цааш нь дамжуулаад өгөөрэй.